хамтай хорин тавгаар бүгд. Мөн Тэнгэрийн хаанчлал нь шин хүрэгнийг ухтахаар дэнлүүгээ аваад гарсан 10 охинтой төстэй юм. Тэдний 5 нь мунхаг, 5 нь ухаалаг болов. Мунхагууд нь дэнлүүгээ авахдаа тосын авсангүй. Харин ухаалгууд нь дэнлүүгээ тос хийсэн савны хамт авсан байлаа. Хүргэн ирэхгүй удсан тул тэд бүгд үүрэглэж унтаж эхлэв. Гэтэл шөндөлөөр хашгирах дуун гарч, хараач хүргэн байна, түүнийг ухтаж авцгаа гэлээ. Нөгөө охид бүгдээрээ босож дэнлүүгэн бэлдэв. Мунхагууд нь ухаалаг охидод бидэнд тосноосоо өгөөч, бидний дэнлүү бөхөх нь гэсэнд ухаалгууд нь бидэнд ч таанарт ч огт хүрэлцэхгүй. Оронд нь худалдаач нар руу очиж тос худалдаж ав гэжээ. Тэднийг худалдаа хийхээр явсан хооронд хүргэн ирээд бэлэн болсон хүмүүс хүргэний хамт хурмын найрт оров. Тэгээд хаалгаа хаажээ. Дараа нь бусад охид нь ирж, эзэн, эзэн, бидэнд онгойлгож өгөөч гэхэд харин тэр хариуд нь үннээр би танарт хэлье, би танарыг танихгүй гэв. Иймд танар соргог бай. Учир нь танар тэр өдрийг ч цагийг ч мэдэхгүй. Энэ нь холын аянд гарахдаа боолуудаа дуудаад эзэмшлээ тэдэнд даатгаж буй нэгэн хүнтэй адил болоо. Тэр хүн нэгэнд нь 5, нөгөөд нь 2, өөр нэгэнд нь 1 талант өгчээ. Ингэхдээ хүн нэг бүрд чадварынх нь дагуу өгсөн аж. Тэгээд аяндаа явж гинэ. 5 талант авсан нь тэр даруй явж түүгээрээ худалдаа хийгээд 5 талант нэмж олов. Үүний нэгэн адил 2 талант авсан нь мөн 2 талант нэмж олжээ. Харин 1 талант авсан нь явж газар ухаад эзнийхээ мөнгийг нуужээ. Удаан хугацааны дараа өнөөх боолуудын эзэн ирж тэдэнтэй тооцоо бодож гинэ. 5 талант авсан боол ирээд илүү 5 талант өгч, эзэн, та надад 5 талант олгосон, би 5 талант нэмж олсон гэв. Эзэн нь түүнд сайн байна, итгэмжид сайн боол минь. Чи цөө юмд итгэмжтэй байсан тул чамд ихийг хариуцуулъя. Эзнийхээ баяр баясгаланд ор гэжээ. 2 талант авсан боол ирээд, эзэн, та надад 2 талант олгосон, би 2 талант нэмж олов гэхэд эзэн нь түүнд сайн байна, итгэмжит сайн боол минь. Чи цөөн юмд итгэмжтэй байсан тул чамд ихийг хариуцуулъя. Эзнийхээ баяр баясгаланд ор гэжээ. Мөн 1 талант авсан боол ирж, эзэн, би таныг үр суулгаагүй газраас хатаж авдаг, юу ч цацаагүй газраас түүж авдаг хатуу хүн гэдгийг мэднэ. Би айсан тул явж таны талантыг газарт нуучихсан. Хар, таны юм энэ байна гэв. Эзэн нь түүнд муу залах уу бол, чи намайг үр суулгаагүй газраас хатаж авдаг, юу ч цацаагүй газраас түүж авдгийг мэддэг гинэ. Тэгвэл чи миний мөнгийг мөнгө хүүлэгчэд хадгалуулах ёстой байсан юм. Тэгсэн бол буцаж ирээд
өөрийн хийгээ хүүтэн авах байсан юм. Түүнээс нэг талантыг авч 10 таланттай хүнд өг. Учир нь хэнд байна, түүнд илүү ихээр өгөгдөн. Тэр нэгэнд элбэг дэлбэг байх болно. Харин хэнд байхгүй байна, түүнд байгаа нь хүртэл түүнээс авагдах болно. Энэ зохисгүй боолыг харанхуйд хөөж гарга, тэр тэнд уйлж шүдэ хаврах болно гэж хэлв. Хүний хүү алдраад уурсан бүх тэнгэр элч нарынхаа хамт ирж өөрийн сүр жавхланд сентидээ заларх болно. Тэр бүх үндэстнийг өмнөө цуглуулж хончин хоньо яманаас тусгаарладаг шиг тэр тэднийг нэг нэгнээс нь тусгаарлаад хоньо өөрийн баруун талд ямааг зүүн талд байлгана. Тэгээд хаан өөрийн баруун талд байгсдад хандан хэлхэн миний эцгэр ёрөөгдөгсдөө та нар наашир ертөнцийн суйраас та нарт бэлтгэсэн хаанчлалыг өвлөн авсугай. Учир нь намайг үлсэж байхад та нар надад идэх юм өгсөн, намайг цангаж байхад уух юм өгсөн, намайг харь хүн байтал өрж оруулсан, нүцгэн байхад минь намайг хувцсалсан, өвчтөө байхад минь намайг эргэж байсан, шоронд байхад минь над руу ирсэн билээ гэхэд зөвд хүмүүс түүнд эзэн, бид хэзээ таныг өлсөж байхыг тань хараад хооллож, цангаж байхыг тань хараад уух юм өгсөн юм бэ? Хэзээ бид таныг харь газрынх байсныг тань хараад өрж оруулан, нүцгэн байхыг тань хараад хувцсалсан юм бэ? Хэзээ бид таныг өвчтөө байхыг тань хараад эргэж, шоронд байхыг тань хараад очсон юм бэ гэх болно. Тэгэхэд хаан тэдэнд үннээр би танарт хэлье. Та нар эдгээр ах дүүсийн маань нэгэнд нь тэр байтугай хамгийн дордод нь тийхүү хандсан бол надад хийсэн хэрэг гэж хэлнэ. Тэгээд тэр өөрийн зүүн талд байгсдад хандан хараагдагстаа надаас зайл, диавол болоод түүний тэнгэр элч нарт нь бэлтгсэн мөнх галд ор. Учир нь та нар намайг үлсэж байхад идэх юм өгөөгүй, цангаж байхад минь уух юм өгөөгүй, намайг харь газрынх байхад өрж оруулаагүй, нүцгэн байхад минь хувцслаагүй, өвчтөө болоод шоронд байхад минь над руу ирээгүй гэж хэлнэ. Тэд мөн адил эзэн, хэзээ бид таныг өлсөж цангаж харь газрын нүцгэн өвчтөө шоронд байхыг ч хараад танд үйлчлээгүй юм бэ гэх болно. Тэр хариуд нь үннээр би танарт хэлье. Та нар эдгээр хамгийн дордод нь ийхүү үйлдээгүй бол надад ч хийгээгүй хэрэг гэж хэлнэ. Тэд мөнх шийтгэлд, харин зөвд хүмүүс нь мөнх аминд орох юм гэж айлтлаа.